Сайн уу? Hello. Юу байцгаана даа? Mongolian Reaction суваг байна. Тэмүүжин шинэ хоёр байлаа. За юу ч гэсэн тэгээд өнөөдөр болохоор юу лээ? Treasure хамтлаг. Тийм. Beautiful. Эрдэнэсийн хайрцаг хамтлаг. А биш ээ, хайрцаг биш ээ. Эрдэнэс хамтлагийн үзэсгэлэнт. Хайрцаг. Эрдэнэс хайрцаг байхгүй шүү. За Эрдэнэс. За тэгээд үзэсгэлэнт дээр reaction хийх гэж байна. Үзэсгэлэн тийм ч үзэсгэлэнтэй л байгаа бас гэж. Тийм. Эхлэе. Тэгээ нөгөө нэг одоо хүртэл надаа болохоор нөгөө нэг beautiful гэхээр нөгөө нэг Goblin гээд кино байдаг шүү дээ. Тэрний It's beautiful life гэх нэг тэр л санаанд ороод идэв. Энэ дуу харин одоо миний санаанд орж ирж байгааг одоо тэрнээс давж гарч ирж чадах нь үгүй үзье дээ. Харцгаая. Харцгаая. За олон юм яриад л үзье да. Бид хоёр энэ чихэвч мэдэрсэн. Тэгээ нэг чихэвчтэй л уучлаарай. Аа за Treasure гэж. Let's Нэр шигээ үзэсгэлэнтэй дуу байна гэж найдацгаая манайхан. Өө чи харалтаа. Энийг үзэсгэлэнтэй гэхгүй. Чи энэ хоолойг харалтаа. Энийг үзэсгэлэнтэй гэхгүй. Юу вэ? Гайхсны хэрэггүй наа чи beautiful. Оо энэ vocal энэ Аргагүй treasure юм аа. Вау. Йоо. Яа, босохдоо хүртэл beautiful. Йоо тэр цаад beat ийг харалт. За миний ам жоохон бүжиглэж. Үзэгчтэй үнэлээ бүжиглэж. Яа. Аа. Хөсний өнгө л гоё болж тийм. Ямар Энэ ямар гоё болоо. Цаана бол нэг гоё энергитэй тийм. Харин тийм. Яа. Вау. Ямар ямар хоолой тий. Чи саяны яг нэг Бас хоёул угаас ийм хоолой. Дахиад нэг сонсчих уу? Яаж их яг гоё хоолой нь ороод ирэх. Вау. Яа. Йоо нэр үнэхээр хэлэх үг болж байна. Угаасаа beautiful юм. Вау. А энэ нөгөө нэг хэн штэ. За Энэ соло дуу гаргасан. За соло дуу гаргасан. Е Егээр л эхэлдэг юм. Санахаараа хэлээрэй. Үргэлжлүүлье. Аа ингэж нэг үүлэн дээр хэвтээд бас. Үүл мүлэн дээр унтаж унтаад. Цаанаар нэг олон гишүүнтэй хамтлаг гоё харагдаад байна тий. Энэ ихтэй угаасаа л нэг Угаасаа л beautiful beautiful байна. Угаасаа тэр бүх юм тий бичлэг нь хамтлагийнхаа хүмүүс нь дуу хоолой молоо. Хөө сая чи ардлынхаа Харлаа, харлаа. Аа. Бүжиглээд хаалж штэ. Оо энэ яасан даа хүн бэ? Amazing, amazing гэсэн. Amazing гэсэн баг. Аа. Яг нэг дуунда зохирсон нэг гоё smooth rap яваад байна тий. Нэг амар Жоох нэг амар инерттэй биш үү яг гоё нэг. Яг нэг гоё. Yo yo bro. Аа. Манай хүн бол инээд мэдээр бол алж ин даа. Аа ингэж гоё зураг авах болж шүү дээ. Yo. Вау. Bro. Байж байгаарай. Энэ ямар царайлаг юм бэ? Энэ баг нүүр царай нүггүй юу? Мөн баха. Чам нүүр царай болгоё юм. Аа болгоё юм. Дарцсан. Болгоё хэлдэг чи бүгдээрээ царайлаг юм л да. Энэ ихтэй аа бас шууд харц булааж байна. Төгс төгс. Аа энэ хоолойнуудыг нэрээ. Өө Яаж ингэж хоолой гаргадаг? Аргагүй л угаасаа төгс төрсөн амьтад юм. Аргагүй л нэг treasure юм тий. Мм. Угаасаа ертөнц ажилтай. Эрдэнэс шиг хүмүүс юм. Өнгө. гүзэмчний юм дээр ярих. Аа. Оо. Чиний нэг background-ыг хардаа нэг л Буцаа. Харъя. Нэг aesthetic ч юм уу нэг гоё Smooth байна уу? цаанаа л нэг гоё мэдрэмж төрүүлэхгүй нөө. Нэг л уусмаар. Аа. Энэ Харуто юу? Би уг нь ганц хоёр гишүүнийг мэддэг юм аа. Уул мэддэг юм аа гэж. Хоёулаа ч уул нэгэн дээр нэг юун дуунд хийсэн санагдаад байна. Бас бодлоо. Бид хоёр бодоодсон чинь нэлээ олон бичлэг хийсэн юм шүү дээ. Дунд нь төөрж юм уу. Мартаж зартсан ч ах шиг тийм. Энэ яас хөөрхөн юм бэ? Аа нэг тэд харчин дээ сая. Вау. Энэ бол угаасаа л нэг үнэхээр гоё болж байна. Эндээ л ярих юм бол. Хоёул ингэж зураг авах байгаа юм. Биш. Яг энэ. Яа. Аа. Нүүлэн дээр Аа? Харин тий. Йоо яг энэ үзэгдэл бүр аймар гоё төхөн. Яг саяны. Гэхдээ яг ийм эхлэхдээ арай өөр өнгөөр эхэлсэн. Гэхдээ ер нь төстэй дуусч байна тий. Тийм. Яг энэ байдал аймар гоё харагдах юм. Тийм ч гэсэн гоё л байх хэвээр. Вау, энэ нэр үнэхээр үнэхээр beautiful. Treasure. Баяр. Үнэхээр нэршгээ гоё дуу байна. Гоё дуу юм байна. Vocal бас л аймар аймар. Дууссан уу? Дууссан уу? Ээл тэгээд яг дуусч байгаа. Хайр дуусахгүй байсан. Ядарх. Гэтэ үнэхээр гоё дуулсан тий. Ярих юм бол. Йоо. Рэп мэп нь хүртэл бүр үнэхээр гоё орсон. Би бол хүн дурлж үзег дурлцлаа. Ядарх. За за. Юу ярих вэ? Бүр харамсчлаа. Харамсан ч сайшин юм бэ тий. Үнэхээр beautiful. Beautiful болсон байна. Тэгээд манай үзэгчид бас энэ хүртэл бид хоёртой хамт үзсэн байлгүй дээ тий. Бас хамтдаа сэтгэл догтлоо тий. За за. Тэгээ бас дэмждэгт баярладаг шүү. Угаасаа комментэн дээр байгаа бүх дуун дээр бол бас арай хийж амжихгүй байгаа уучлаарай. Тэгээд ойлгоорой. Тэр бас худлаа нь бас завгүй байт юм лээ. За тэгээд юу ч гэсэн одоогоор бол 7 хоногт ядаж нэг бичлэг тасралтгүйгээр оруулж явах санаа байгаа тий. Санаа байгаа шүү. Гэтэл оруулнаа. Оруулна гэсэн тий. Тийм. Тэгээд сайн мөгөн дээр нь барьж аваарай. За тэгээд Тэмүүжин шинэ хоёр байлаа. Энэ хүртэл үзсэнд үнэхээр баярлалаа. Дахин хай. Тэгээ бас ийм beautiful дуу санал болгосонд бас та бүхэндээ баярлалаа. Та нар beautiful аа. Тийм. Энэ хүртэл үзэж байгаа та нар ч гэсэн beautiful шүү. Come on. За тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Bye. Bye.